7 оны юмд сайхан амрчин өрхөмдөгчтэй Монголын мэд агентлогийн бэлтгэл үүргэдэг цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Хойлоо сэтгэн хааны мэндэлсний 800 жилийн ог засгийн газрын тогтоолоор орон даяар тэмдэглэхээр болсон байна. Эх он хүрээнд түүх соёлоо сэргээж таниулах, сурталчлах зорилгоор 10 өдрийн хөтөлбөр боловсруулсныг өнөөдөр боловсрал соёлын шинжилгээ ухааны яам танилцууллаа. 100 гаруй жилийн өмнө Америкт бичигдсэн Хувлын хааны Цэнгэлийн орд симфони арилыг монголчууд анхудаа сонсноо. Мөн тухайн үе тоглогдож байгаад онцлогийн эрх нь мартагдах шахад байсан олон утас ятхуудыг ч сэргэж тоглолтод оруулна гэд их хаан хүрээнд бэлтгэсэн урлаг соёлын арга хэмжээ олон байна. Хөгжмийн зохиолч 100 гаруй жилийн өмнө Хувлын хааны Цэнгэлийн ордон гэдэг ийм одоо симфони арилыг бичсэн байна. Энийг бол монголчууд үдий ботал мэдхгүй цөөн тооны эрдэмтэн судлаачид мэддэг тэрний төлөө хөөцөлдөж явсан учраас энийг олж бид нар энэ хойгоор нь одоо манай улсын филармон хөгжмөчгийн коллеж нийлээд энийг сэргээж тавьж байна. Монголын их гүрний хамгийн дээд хэмжээнд нь буюу улс төр, одон орон судлал, урлаг соёл, газар тариалан, техник гэд талбараас нь цогц хөгжүүлсэн хаан бол Хувлаа гэдгийг түүхчид онцолтгоо. Тэр ч утгаараа зөвхөн Монголын эрдэмтэд бас дэлхийн олон оронд Хувлаа судлал хөгжсөн байдаг гэлээ. 800 жилийн ан хүрээнд Казахстан, Кыргызстан, Тува, Турк гэд 10 гаруй орны хувлаа судлаач өрөгдсөн. Тэд эрдэм шинжилгээний баг хурлууд, Юан гүрний үеийн хувцас, эдгэрэгслийн үзэсгэлэнд оролцохоос гадна Өвөрхангай аймгийн Нарийн тэл суманд явагдаж байгаа хувлаа хааны үеийн сүрийг бадруулагч Их Орд гэдэг сүмийн малтлахын ажилтай газар дээр нь очиж танилцах юм байна. Хувлаа судлалын үед 18-19-р зууны үеэс эхлэлтэй Америк, Япон, Солонгос гэд дэлхийн олон улсад хувлаа судлал хөгжснөөс 60-70-ад оны үеэс европчууд илүү түлхүү судлаж эхэлсэн байдгийг түүхчид онцолж байна. Хувлаа хааны талаар хэвлэгдэн гарсан дэлхийн болон Монголын алдартай түүхэн судалгааны өндөр ач холбогдолтой 10 бот номыг бол хэвлүүлнэ. За хувлаа хааны түүхэн өв гэдэг нэртэй альбом бол гарч ирнэ. Эрдэмтэд бол Хувлын хааныг дэлхийн хэмжээнд судалж байгаа. 10 гаруй орны одоо 10 гаруй эрдэмтэн ирж байгаа. Энэ хүмүүс бол Хувлын хаан болоод Монголын Юан улсын түүхийг одоо дагнад судалдаг. Ер нь өнөөдөр бол бид нэр гол дэлхийд гол судалгаа хийж байгаа гэсэн эрдэмтдийг дуудаж байгаа. За төмөр гэж одоо Хятадын Нанжины Юан улсын судалгааны төвийн дарга нь өөрөө ирж байгаа. Хувлаа сэтгэн хааны мэндэлсний 800 жилийн ой зориул засгийн газрын нөөц хөрөнгөөс 480 гаруй сая төгрөг, харин боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас 100 орчим сая төгрөг гаргаж байна. Ойн баярын хөтөлбөр маргааш Чингисийн талбайд 800 жилийн ойд зориулсан ёслолын ажиллагаагаар морин цагт эхэлнэ. Монголын үйлдвэрчний эвлүүдийн холбоо засгийн газраас хөдөлмөр нийгмийн зөвшөлтслийн 3 талт хилцээрийг биелүүлэхийг шаардаж Чингисийн талбайд тайван жагсаал хэлээ. Хөдөлмөр нийгмийн зөвшөлтийн 2015-аас 2016 оны 3 талт улсын хилцээр энэ оны 1-р сарын 15-нд батлагдсан. Үүнээс хойш энэ хилцээр тусгасан заалтууд өнөөдрийг хүртэл хэрэгжихгүй байна гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооныхан хэлж байна. Тухайлбал өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний өн өмнөх жилээс 13% дээш хуваар, ихтэй сургуулиудын оюутны сургалтын төлбөр дунджаар 25% өссөн бол орон сууцны 1 сарын төлбөр 2013 оноос 50% дээш хуваар өссөн нь 3 талт хилцээр хэрэгжихгүй байгааг илрүүлж гэж байлаа. Хэрвээ засгийн газраас 3 талт хилцээрийн биелэлтэнд анхаарахгүй бол ажил хаял зарлана гэдгийг жагсаалт оролцогчид хэлж байна. 1-р хилцээрээр хүлээсэн үүргээ биелүүлэчээ, хариуцлага засгийн газар болж ажиллаачээ гэдэг 1-р шаардлага. 2-р шаардлага бол хилцээрээр хүлээсэн цалин улс төлбөр итгэмжийг нэмэгдүүлэх, түүний худалдан авах чадрыг сэргээх үүргээ бас биелүүлэж, 3-р ажлын байрыг доктортой байлгах, ажлуудыг бууруулах энэ чиглэлээр хүлээсэн үүргээ засгийн газар бас биелүүлэх ёстой. Монгол улсын эрүүл мэндийн салбарт 40 гаруй мянган хүн ажилддаг. Тэдний ачаалал их, нэгэмжит ногдох өвчтний доо 2-3 дахин нэмэгдсэн. Эмнэлгийн төсөв тансан зэрэг олон асуудал энэ салбарын тулгараад байгаа юм аа. Тэгэхээр өнгөрсөн онд энэ оны ихээр байгуулсан 3 тал хилцээр дээр одоо төрийн хүчлэгээний албаагчдын цалинг 5 сарын өмнөөс үншилтэд нэмэгдүүлэх хилцээр дээр хүрсэн. Энэ заалтыг хэрэгжүүлэхгүй байгаа учраас өнөөдөр ч ихсэж байгаа. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны жагсаалт нийслэлийн дүүргүүд аж ахуй нэгж байгууллага орон нутгийн төлөөлөл оролцож дуу хоолойгоо хүргэж байна.
Энэ сарын 3-нд Монголын үйл төршний эвлэлийн холбооноос айл өрх иргэд аж ахуйн нэгж байгууллагуудын орлогын хөмслийг бууруулах, худалдаа авах чадварыг дээшлүүлэх, түнчлэн шатхуун дизелийн үнийг бууруулах шаардлагыг засгийн газар төргүүлсэн ч өнөөдрийг хүртэл хариу ирээгүй байгаа юм аа. Ерөнхий боловсролын дунд сургуулийн орчинд ухаалаг утас интернетийн хэрэглэг хязгаарлалсан улс орон олон болж эхэллээ. Хүүхдүүд гинт татлагад өртөх, эрүүл мэндээр хохирох, хичээл сурлагада хоцрох гээд олон сөрөгтал ухаалаг утасны ард байгаа юм аа. Дэлгэцийн дом буюу орчин цагийн өвчин манай сурагчдагч мөн тойроог байна. Энэ сэдвийг дэлгэрүүлэн хөргийе. Сэтгцэн эрүүл мэндийн төвд PC тоглоомд донтсон хүүхдүүд ихэрдэг. За энэхүү дэлгэцийн донтолд гаравтас Facebook ч хүүхдүүдээр хүрээгээ тэлжээ. Эрэгтэй хүүхдүүд тоглоомд харин охтууд Facebook-д их автдаг нь анзаарэгддэг гэж эмчнэр хэлж байна. Ийм донтолттой хүүхэд 7 өнөгт 1-2 удаа ирж байна. 25 ортой тасгийн ихэнхийг нь дэлгэц гаравтас Facebook-д автсан хүүхдүүд эзэлж байгаа юм. Тэгээ ямар нөхцөл дом болж өгнө гэхээр хүн бол одоо өөрийн эрэхгүйгээр сэтгцэн хараад байдалд орж ирж байна. Одоо ерөөсөө тогломоо тоглохгүй, гар утсаа барихгүй, нийтл орохгүй л бол яах нь вэ? Сэтгэл санаа нь амарч өгөхгүй. Хизээний л нэг мэдгэтэл утастайгаа зуурлцсан. Эсвэл одоо компьютертэйгаа зуурлцсан. Тогломоо тоглосон ийм байдлаар орж ирж байгаа. Интернет орчин хаа сайгүй нээлттэй болсон хэрэглээгээ яаж тохируулах нь хүнээсээ шалтгаалж байна. Харин хүүхдүүдийн хувьд бол өөрөө. Тэд сургууль дээрээ интернет орж хичээлд тавих анхаарал нь сулрч байна. Гэртээ очиод шөнийн 1-2 цаг хүртэл интернет Facebook хэрэглэдэг. Маргааш нь хичээлдээ дутуу нойртой ирдэг гэх мэтэр давтагдсаар байгаа учраас сургуулийн орчинд ухаалаг утас интернет хэрэглээг хязгаарлая гэдэг саналыг багш нар эцэг эхчүүд ч гаргаж эхэллээ. Сургуулиуд маань цаашдаа 3G буюу одоо утасаар хэрэглэдэг ухаалаг утасны хэрэглээг одоо хязгаарлахгүй бол хичээл маань өөрөө л нэгс үр дүнгүй болох нэ. Сургуулийн дотоод дүрм журмтаа бол ер нь гар утасыг бид нар одоо яг ямар нөхцөлд одоо ашигладаг байх вэ? Тэр үедээ зарим сургууль дээр гар утасны орхот нь одоо хурааж авч байгаа шүү дээ. Тэгээд хичээл тарангууд нь тараагаад өгч байгаа жишээтэй. Түүнээс гадна эцэг эхийн анхаарал халамж суларсан амьд харьцаа дутагдсан хүүхдүүд дэлгэцэнд донтож сэтгэцийн эмнэлэгт хамгийн их ирж байгааг эмчнэр хэлж байгаа юм. Сургуулийн орчинд интернетийг хязгаарлаж ухаалаг утаснаас татгалзах саналыг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд асуудал болгон хүндэж iTime-ийн сайтын цуурал нийтлэлүүд гаргасан нь эцэг эхчүүд болоод ерөнхий боловсролын сургуулийнхнаас талархал хүлээгээд байна. За одоогийн байдлаар нийслэлийн 5 сургуулийн сурагчид ухаалаг утаснаас татгалзлаа. За эмийн агентлагч хүүхэд багчуудын эрүүл мэндийн төлөөх энэхүү санаачлалыг дэмжиж байгаа юм. Орон төргийн үзэгчдэд цагийн үрд мэдээллийн хөтөлбөр томилтоо сэрлээ булангаар үргэлжилж байна. Сэтгүүлч Пүрө баруун аймагуудад хэрэгжиж байгаа замын бүтээн байгуулалтын ажлыг сурвалжлаад ирсэн байгаа. Орон төргийн? Орон төргийн сэтгүүлч цэндийн хувьд бол Дархуул, Сэлэнг аймгийн газар тариалгын гол бүс нутгуудад ажиллаад ирсэн. Тэгэхээр ер нь бол энэ зун их гантаа байсан үнэс болоод ургац нэлээ алдсан гэж үздэг. За гэхдээ энэ бол байгаль цаг уураас илүүтэй бас зэрэгцээ тарайланчдын өөрсдийнх нь бас алдаа байдаг. Технологио сайн мөрдөөгүй, стандартаа сайн бариагүй гэдэг юм уу шөмжлүүд байдаг шүү дээ. Тэгэхээр Дархуул аймагт үнтэй холбоотой ямар шинэ мэдээлэл вэ? Шинэ технологи. За ургацын урчилсан баланс гарсан байгаа. Улсын хэмжээнд нийтдээ хурааж авахаар төлөвлөсөн ургацын хэмжээ бол ойролцоогоор 55% гэсэн урчилсан баланс гарсан байгаа. Гэхдээ газар бүртгүүл тарианы болц алаг цог байна. Тухайлах юм бол за зарим газартаа 30-50% ургац алах төлөвтэй байгаа бол зарим газар харин 80 за түүнээс дээш одоо хэмжээний ургац авах төлөв гарсан байгаа. Үүний учир шалтгаан мэдээж нэгдүгээрт ган байгаа. Гэхдээ асуудлыг нарийн судлаад үзэхээр үрийн чанар, соор технологи хэр баримтжгаар ажилласан за хөрсөө бордож хөрсний үржил шимдээр хамгаалалт тал дээр хэр санаачлагтай ажилласан бэ гэдэг нь энэ жилийн ган дүн тавиад өнгөрсөн гэж хэлж байна. Тухайлбал Сэлэнг болон Орхон аймагуудад за мөн одоо Булган аймагуудад дархан 131 болон дархан
144 гэсэн Дархан уул аймгийн ургамал газар тариалангийн хүрээлэнгийн эрдэмтдийн хамгийн сүлд гаргаж авсан шин соортоор тариалт хийсэн аж ахуйн нэгжүүд бол энэ жил 80 болон түүнээс дээш хэмжээний ургац авах төлбөр гаргаад байгаа. Бид одоо Дархан 144-ийг тарьсан аж ахуйн нэгжүүдтэй нэлээд холбогдоод ярихад Дархан 144-өөр ургац алдж байгаа газар өнөөдөр алга байна. Бүгд л бид 15-аас дээш авч जैन, зарим нь бараг 20 авах гэж जैन. Одоо хамгийн муу нь л 12 авах гэж байна гэдэг ингээд үнэхээр өөр юм аа энэ одоо 144 л үнэхээр өөр юм аа гэд хэлээд байгаа. Тэгэхээр би бас зохиогчийн хувьд энэ бас их баярлаад байгаа л да тийм ээ. Тэгэхээр манай эрдэмтэд өөрсдийн хүч хөдөлмөрөөрөө ийм сайн одоо сортын үр гаргах чадахад ягаад үнийг манай аж ахуйн нэгжүүд бүгд чигт худалдан аваад тариалтаа хийж болтгүй юм бэ гэсэн асуулт урган гарч байна. Хамгийн гол нь нөгөө л хөрөнгө мөнгөтэй холбоотой. Ер нь норм стандартаар бол тухайн аж ахуйн нэгж 5 жил тутамд үрээ шинчилж байх ёстой. Тэгэхээр газар тариалангийн бүс нутгийн ихэх газруудад бол хөрсний дараатал маш их байгаа гэж эрдэмтэд үздэг. Ер нь бол олон жил одоо бордохгүйгээр зөвхөн тариагаа хурааж авч ирсэн. За үүнээс болоод бол хөрсний дараатал бол их байгаа гэж үздэг шүү дээ. Энтэй холбоотой танд ямар мэдээлэл байна? Ерөөсө газар тариалангийн үйлдвэрлэлийг эрхэлж байгаа тохиолдолд бол бордох асуудлыг бол өнөөдөр нийт төрөний тулгамцсан асуудал гэдгээр бол эрдэмтэд нэрлэж байна. Манайх 1940 оны дунд үеэс атар газрыг эзэмшиж эхэлсэн тэр цагаас хойш өнөөдрийг хүртэл хөрсөн ерөөсө баг анхаарч хамгаалах бордох асуудлыг бол бүрэн орхигдуулсан гэдгийг бол хэлж болно. За бид нар Сэлэнг аймгийн Цагаан нуур сумын Тохон хаан компани дээр очсон байгаа. Эднийх Дархан уул аймгийн ургамал газар тариалангийн хүрээлэнтэй хамтран бордооны туршилтыг хийсэн байгаа. Бордо бууданд бол ургамлын өсөлтөнд өндөрт за өшө дээрээс нь төрөний урт, төрөнд дагуулгад хүрийн хэмжээ, за тийм 1000 хүрийн өсөлт ийм бүх өсөлтөөр бол давуу. Үндсэндээ бол 1000 гад 100 тонн хийлээ гэж бодтал. Юуш 100 сая төгрөг л орж байгаа хөөхгүй 1000 гад. Тэгэхээр газар тариалангийн үйлдвэрлэл эрхэлж байгаа бол ерөөсө хоёр зарчмыг л баримтлах ёстой байдаг юм байна. Юу тарина түүнийгээ хурааж авна. Өөрөөр хэлбэл за хин сайн чанарын одоо сайн сортын үрээр хавар тариалтын тэр намар ариун ургац хураан авдаг. За хөрснөөсөө хэдий чинь авна, төдий чиннийгээр хөрсөндөө эргээд хий гэсэн зарчим байдаг юм байна. Нэгэнт байгаль цаг уур ийм хөөрчлөгдөж байгаа тохиолдолд бол энэ салбарыг илүү шинжлэх ухаанчаар хөгжүүлэх ёстой. Тухайлбал бордон дээр гэхэд цохистой тунгаар, цохистой хугацаанд зөв хэрглэж чадах юм бол нэг гаагаас авах ургацын хэмжээ тогтмол өсөх боломжтой гэдэг нь бол харагдаж байна. Тэгэхээр пүрвэ миний асуулт За дээрх аймагуудад ажиллаж байгаа хугацаанд ерөнхийдөө эдийн засгийн хямралтай байна. Томоохон бүтээн байгуулалтын ажлууд ихэнх нь хойшоо зогсож байна. Концессийн гэрээ гэдэг ангиллуу шилжиж байгаа. Харин баруун бүсэн аймагуудад шилжиж одоо ажиллаж байхад эсэргээрээ замын бүтээн байгуулалтын ажил хамгийн сайн хийгдэж байгаа гэсэн үнэлэлтийг өгч байсан. Үнэхээр байдал газар дээрээ тийм байна уу? Миний хувьд томилт 4 хоногийн хугацаанд 7 аймгийн газар нутгаар дайрч өнгөрлөө. Баян хонгор За Үр хангай, Говалтай, Ховд, Увс, Завхан, Архангай гэсэн аймагуудад бол 4 хоногийн хугацаанд явсан. За өмнө нь бол хэдхэн жилийн өмнө иргэд одоо баруун аймагуудад ажиллахад нэг аймагт нь л очиход 7 хоногийн хугацаа зарцуулдаг байсан. За энэ удаад бол бүх аймагаар ийм богинохон хугацаанд явж гэн гэдэг бол өөрөө замын бүтээн байгуулалт ямар эрчимтэй явж байгааг харуулж байгаа болов уу гэж би бодож байна. Тэгэхээр баруун аймагуудыг нийслэл Улаанбаатар хоттой холбох одоо энэ авт замын бүтээн байгуулалтын ажил бол маш эрчимтэй явагдаж байгаа нь бол газар дээр харагдаж байна. За миний хувьд бол концессийн гэрээгээр хэрэгжиж байгаа замуудыг онцлон одоо мэдээлье. Баян хонгор Говалтай чиглийн 126.7 км авт зам, Алтай Ховд чиглийн 165 км авт зам, Алтай Ховд чиглийн мөн 98 км зам, за Увс Завхан чиглийн 135.5 км энэ маш одоо том том замын бүтээн байгуулалтыг бол концессор хэрэгжүүлж байгаа. Энэ бол эргээд одоо 100% өөрийнхөө хөрөнгөөр тухайн компани бариад дараа нь 4-5 жилийн хугацаанд улсаас иргэн одоо хөрөнгө оруулалтаа нөхөх ийм байдлаар явж байгаа. Энэ одоо бүтээн байгуулалтын ажилд бас яг газар дээр нь ажиллахад нэг баг зэргийн саад бэрхшээлүүд байла. Тухайлбал замын тараас хэдийн одоо батлагдсан байхад дээр нь газар олгож одоо шатхуун түгээх станц байгуулах ч юм уу эсвэл одоо ус ашиглах зөвшөөрлийг олохгүй ч гэдэг юм уу орон нутгийн чанартай нэг баг зэргийн бэрхшээлүүд байсныг гэж тооцвол замын ажил бол амжилттай үргэлжлэж байна. Энэ замыг ямарваа нэгэн жижиг орон нутгийн шалтгаанаар юм уу ямарваа нэгэн хуу хүнээс шалтгаалсан шалтгаанаар энэ замыг саатуулах юм уу хугацаа олдох юм ирэх бидэрт бол байхгүй гэдэг би өрөмсч юмэр байна. Тийм учраас бол энэ баруун аймгийг Улаанбаатар хоттой холбох асуудал бол энэ орон нутгийн иргэдийн төдийгүй энэ Монгол улсын маш чухал стратегийн ач холбогдлоо замаа гэдэг бүгд ойлгох. За орон нутгад авто замын бүтээн байгуулалтын ажил үнэхээр одоо эрчимтэй олон газар өрнөж байгааг нэг жишээ бол Ховд аймаг жишээ нь одоо хэдэн километр авто замтай болсон бэ гэдгийг бид тодруулсан байна.
Ер нь бол нийт манай Ховд аймгийн нийт замын бол за нэг 70% нь бол хатуучльтай замаар тавигдчих холбогдож байгаа. А энэ нийт тавигдж байгаа замуудын 16 сумын 9 сум нь энэ хатуучльтай замыг дагсан сумууд байгаа. За Ус аймгийн хувьд Хяргас нуураас Завхан аймгийн Сонгон сум хүртэлх 135 км авто замыг бол консорциум гэрээн одоо батлагдаагүй байгаа ч гэсэн замын ажлыг орон нутгийн эхлүүлчихсэн байлээ. За энэ бол одоо олон жил нийслэл холбоотой холбогдох гэсэн одоо тухайн орон нутгийн одоо хүсэл энд харагдаж байгаа юм. Консорциум гэрээн эхлэх байгаа ч гэсэн батлагдаагүй байгаа ч гэсэн замынхаа ажлыг эхлүүлчихсэн. Газар шорооны ажил нь бараг 80 гаруй хувьтай явж байгаа. Энэ дээр бол зарим талаар одоо хууль зүйн актын бүрдэг байхад замын ажил бол эхлэллээ гэсэн шүүмжлэл байсан ч гэсэн энэ бол нэг талдаа сайн зүйл юм а, идэвх чармаалт юм а гэдгийг бол үнэлж байсан юм. Энэ ажлыг 7 сарын 1-нд эхлүүлэхгүй бол иргэчдийн төлөвлөсөн хугацаа нь 10 сарын 1-нд өгч амжихгүй. Ингээд захиалагчийн хяналтын тавиад зөвх зөвшөөрлүүдээ бол замын ажил тусдгүй төс компани шинж аж шимпаг хийгээд өнөөдөр газар шорооны ажлыг мараг 80 гаруй хувьтай явж байна. За тэгвэл 2015 оны сүүлчихэд ер нь хэдэн километр хатуу хүчилтэй замыг ашиглалтанд хүлээлгэв хөө. За энэ жилийн хувьд нийт одоо концессийн гэрээнээс гадна хөрөнгө оруулалт бол 212 тэрбум төгрөг энэ салбарт орсон гэдэг мэдээлж байгаа юм. За яг аль аль аймаг холбогдох вэ гэдгийг одоо хөргий. За энэ жилийн хувьд бол бид нэр Дорндой аймгийг холбохоор ажиллаж байна. Дорндой аймгийн хувьд одоо 143 км замын ажил үлдээд байгаа. А баруун чиглэлтэй бол энэ жилдээ гэх юм бол Цэцэрлэг тосон зөнгөл чиглэл баригдж байгаа 100 км зам байгаа. Ховд аймаг цаашлаад Баялаг аймаг хатуулчлалтай замаар холбогдно. За манай улсын хэмжээнд нийт 12722 км урт авто замын одоо улсын чанартай авто зам байдаг. За үүнээс бол 5300 гаруй км буюу 42% нь хатуу хүчилтэй болчихсон юм байна. За шинээр бол 1154 км хатуу хүчилтэй авто замыг бол одоо яг бүтээн байгуулж барьж байна. За үүний бол 900 гаруй км нь он дамжин хэрэгжиж байгаа. 200 гаруй км авто зам хатуу хүчилтэй авто зам бол одоо яг энэ жил шинээр баригдаж байгаа гэсэн мэдээлэл байгаа маа. За энэ мэдээллийг сонсоход бол үнэхээр хөгжлийг түргэсгэх гол одоо хөшүүрэг бол дид түтэс үеийн замын ажил байдаг гэдгийг бол эндээс бас харагдаж байна. За бид цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийнхөө өнөөдрийн томилтоо сэрлээ болон та газар тариалангийн бүс нутгийг тулгамдаж байгаа үрийн сорт, за дээрэс нь хөрсөн хамгаалал, хөрсний үржил шимийг сайжруулах мөн баруун аймагуудад хийгдэж байгаа замын бүтээн байгуулалтын асуудлуудыг тоомлон үзүүллээ. Томилтойгоо сонирх суулцсан цэнт пүрэв нартаа баярлалаа. Томилтоос ирлээ болон маань Дорногов аймагаас үргэлжилж байна. Манай сурвалжлагч Батхоёр Дорногов аймагт ажиллаад ирлээ. Ашигт малтмлын орд бүхий орнуудагт уул уурхайн компани болон төр иргэдийн хооронд зөрчил гарах явдлах байдаг. Энэ нь аль аль талдаа мэдээлэл муутай хамтын ажиллагааны бүтэц байхгүйгээс болдог юм байна. Тиймээс төр иргэний нийгэм компани гэсэн гурван талаас бүрдсэн олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлалын салбар зөвлөлийг ашигт малтмлын орд бүхий сумдад байгуулж байна. Орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхайн компаниуд улс төрсөн татвар хандив байгаль орчны нөхөн сэргээлтийн ажил орон нутгаар байгуулсан гэрээг нь тайлагнаж байх ёстой. Гэхдээ зөвхөн холбогдох төрийн байгууллагуудын хэмжээнд л энэ мэдээлэл очдгоос сумдын иргэд малчтад хангалттай мэдээлэл хүрдгүү гэдэг дээр айрг суманд улсын зөвлөгөөний үеэр оролцогч талууд санал нэгдэж байлаа. Энэ тэндээс ингээд одоо нэг хайгуулч юм уу одоо яг ингээд нэг лицент байдаг ч юм уу байдгүй ч юм уу тийм компани бол зөндөө. Ямар хэмжээний оролцолт хийгээд сомор нутгатаа хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт хийдэг юм бол тэр үеийн сайн мэдэхгүй шүү дээ. Тэр үеийн нарийн мэдээлэл өгдөггүй шүү дээ. Тэгээд жоохон үйл ажиллагаа явуулдаг тийм компани орхон гадаа дэмждэг юу гэдэг талаараа жоохон ямар ажил сайн мэддэггүй. Иргэддээ үнэн зөв мэдээлэл хүрэхгүй байх гэдэг нь буруу ташаа мэдээлэлд автаж уулуурхан компанитай зөрчил үүсэх эрсдэлтэй. Иймээс компаниуд иргэдэд мэдээлэл тогтмол хүргэх сонирхол байгаа юм. За манай хувьд бол ашигт малтмлын газарт юм өдр мэдээлэл өгдөг, мэрэгжлийн хяналтын байгууллагддаг. Тэгээд босод өвөл ажиллагаа тухайн тухайн чиглэл хариуцсан байгууллагддаг. Жишээлбэл тагсаа цагдаагийн газар, онцгой байдлын газар. Яг өндөө яг орон нутгийн иргэд тэгт бол орон нутгийн засаг дарга орон нутгатаа бол мэдээлэл өг орон нутгаас бид нар бас яг мэдээлэл авах ямар нэгэн тогтолцоо бүтц бол байхгүй байхаа. Иргэд үйл ажиллагаа нь одоо зүв байх, буруу байх,
муу байн сайн байна, эрсдэлтэй байна гэдэг талаар сонирхдаг болохоос биш. Яг эднийх улсад гчний хэмжээний татвар төлтийн орон нутгийн гчний хэмжээний орлого оруулалтын гэдэг мэдээлэлнийг сонирхдаггүй. Алил талдаан ийм бэрхшээл байгаа учраас олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачилгыг манай улс 2006 оноос эхлэн хэрэгжүүлж эхэлсэн. Үүний хүрээнд 2012 онд аймаг бүрт, 2013 онд ашигт малтмал бүхий сум бүрт салбар зөвлөл байгуулах засгийн газрын тогтоол гарсан. Одоогоор 19 аймаг 10 суманд салбар зөвлөл байгуулагдсан байна. Тэгвэл энэ зөвлөл хэрхэн ажиллах вэ? Тухайн сумын салбар зөвлөл бол засаг даргын орлогчор тэр ахлуулсан байна. Тэгэхээр тэр маань ирээд энэ багийн хурлыг хийнгээ энэ талын бол мэдээлэл өгөөд тэгээ малчтаа бол энэ мэдээлэл өгөх. Тэгээ малчт маань бол сонирхсан, санаа зовсон ямар асуудал байдгийг тэрийгээ бол тухайн тэр багийн хурлаас бол асуувал гэж нэг юм мэдээллийн сууга. Хоёрдугаарх нь мэдээж хэрэг сумын хурлын сууга байгаа. Гуравт нь бол энэ талын бол сургалт сурталчилгааны ажлууд байгаа. Манай улсад ашигт малтмалын орд бүхий 119 сум байдаг. Цаашдаа ийм зөвлөлийг 90 суманд байгуулах шаардлагатай. Гэхдээ одоо байгуулагдчихад байгаа салбар зөвлөлүүд санхүүжилтэн шийдэгдээгүй. Үйл ажиллагааны хөшүүрэг байхгүй зэрэг олон зүйлээс шалтгаалan чадвархан сул байгаа гэж албаныхан хэлж байна. Тиймээс олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын тусгайсан хууль санаачилхаар яригдж байна. Орос улбаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровын урилгаар гадаад хэргийн сайд профессорын энэ сарын 10-аас 11 өдрүүдэд Орос улбаны улсад ажлын альчил хийлээ. Альчлын хүрээнд хоёр орны хамтын ажиллагааг бүхий салбарт өргөжүүлэн хөгжүүлэх боломжийг нэмэгдүүлсэн хэд хэдэн ажил хэрэгээ уулзалтууд болсон байна. Дипломат харилцаа тогтоогод 10 гаруй жилийн үдэж байгаа Монгол-Оросын харилцаа нэг үе зөксөн байдалд байсан ч сүүлийн 20 жилд хоёр орны харилцаа хамтын ажиллагаа эрчимтэй сэргэж стратегийн түншлэлийн хэмжээнд хүрсэн. Ийм хэмжээнд хүрэхэд хоёр талын өндөр дээд хэмжээний харилцаа альчлууд гол түлхэц болсон гэж хэлж болно. Зэнуудагийн гадаад хэргийн сайдын альчлын хүрээнд Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровтай албан ёсны хэлэлцээ хийж хэлэлцээний явцад яригдсан асуудлаар мэдээлэл хэллээ. Гадаад хэргийн сайд нарын хэмжээнд улс төр эдийн засаг, соёл боловсрол, хүмүүнлэг иргэд орондын харилцаа гэд хөндөхгүй салбар гэж байхгүй. Худалдааны эргэлтэн 60-70 тэрбумаар хэмжигдэж байдаг Орос хятад гэсэн хоёр их хөршийн дунд байгаа манай улсын хувьд энэ хоёр том зах зээлийг бүрэн дүүрэн ашиглах боломж нээлттэй байгааг гадаад хэргийн сайдын Оросын холбооны улсад хийсэн ажил хэргийн уулзалтууд харууллаа. Олон жилийн найрсаг харилцаатай байж ирсэн манай хоёр орны харилцаа сүүлийн жилүүдэд шин шатна гарч бүхий салбарт өргөжин тэлж байгааг юуны өмнө тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Ялангуяа Монгол, Хятад, Орос гурван орны төрийн тэргүүнүүдийн уулзалтын үеэр яригдсан асуудлыг бодит ажил хэрэг болгоход бид анхаарч энэ чиглэлээр нэлээд нухацтай ярилцлаа. Бид ойрын хугацаанд хоёр талын засгийн газар хоорондын комиссийн 19-р хуралдааныг зохион байгуулахаар бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийг байгуулахаар боллоо. Гадаад хэргийн сайд айлчлалын хүрээнд Оросын холбооны улсын байгалийн нөөц экологийн болон хөдөө аж ахуйн дэд сайд нартай уулзаж, хоёр талын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны өнөөгийн нөхцөл байдал болон хамтарсан үйлдвэрийн асуудлаар санал солилцсон юм а. За эдийн засгийн хамтын ажиллагаа бол бас нэлийн голлоо л доо. Энд дээр бол одоо эрдэнэт хамтарсан эрдэнэт үйлдвэрээс эхэлээл Улаанбаатар төмөр замын үйл ажиллагааг одоо яа цааш нь идэвхжүүлэх үү, өргөжүүлэх үү? За дээрэс нь хамтарсан үйлдвэрүүд одоо Монгол Орос Ветмед бас хүнд нөхцөл байж ин дээ. Эдний менежментийн заяар нүүр ашигтай зах зээлийн өсөл яад ажилдаг одоо цохон байгуулалтын асуудлууд байж байна. Хоёр орны хооронд бас дунд хугацааны хөтөлбөрийг гараа өсөж зурах юм шаардлагатай байгаа юм. Тэн дээр бас зарим асуудал дээр бол тохирохгүй одоо тохиролцоо хийж чадаагүй байж байгаа. Тэн дээр бол нэлийн бас өргөжүүлж ярилаа. Ойрын үед бол бас ажлын хэсгүүдэд ажиллаулаад ингээд энэнийг бол тохирцоод ондоо багтаагаад гараа өсөж зурчих байх гэж бол итгэж байна. Өнгөрсөн жилээс эхлээд манай Монгол иргэд бас Орос холбооны улсад визгүй зорчих юм эрхтэй болсон иргэд сайхан боломжтой болсон. Гэтэл бас Орос руу ингээ гарахад бас хил кайлын хүн зуртлаас өсөөлөд бас асуудлууд нэлээд байна гэсэн иргэдийн бас ийм санал гомдол их байдаг л да. Энэ талаар та юу хэлэх вэ? Тэнд асуудал бас мөн яригцсан асуудлууд нэг нь байлаа. Одоо Орос холбооны улс сургаж байгаа оюутан гэвэл өвчнээ асуудал байна. За хил гайлын асуудал, тодорхой хэмжээний хүн зуртал бий, эдийн засгийн бас одоо бэрхшээл байж гин Орос улбаны усаас тэнд бас шинээр одоо жишээлбэл хиактин одоо шин одоо шалгын нэвтрүүлэх юм барьж гин тэр нь бол удаашралтай байна энэнийг урдан оруулах за тэн дээр бол хил дээр гарч байгаа зарим нэг хүн зүртлийг арилгах талаар мөн ярилцлаа 2009 оноос хойш манай улс хойд хөрштэй гадаад хэргийн сайдын хэмжээнд айлчлал огт хийгдэж байгаагүй юм байна. Энэ удаагийн айлчлал хоёр орны төрийн тэргүүнүүдийн хэмжээнд яригдсан асуудлуудыг бодит ажил хэрэг болгоход түлхэц болоод зогсохгүй, зөвхөн шийдэгдэж чадахгүй байгаа асуудлаас нэг үгүй ярьсан үр дүнтэй айлчлал болоо гэж хоёр талд үгнэлээ.
Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гарган Сүхбаатар аймгийн Онгон сумдах Монгол улсын Баатар Чойн дугарч авын нэрэмжит хэлийн тэг 184-р ангийг Цэргийн Гавьяаны одонгоор шагнасан байна. Ирэх жил түүхт 80 жилийнхээ өг тэмдэглэл өнгөрүүлэх онгоны отрядын хамт олон чөлөөлөх дайны ялтын 70 жилийн өгөр энэ хөтрийн одонгоо хүлээн авлаа. Улсын хөлийн хамгаалтыг бэхжүүлэх зорилгоор дарганд 1936 онд хөлийн отряд байгуулжээ. Гурван суман таагаар байгуулагдаж байсан тус отрядынхан 70 жилийн тэртех чөлөөлөх танд зөвлөлт ботулсан армийн генерал Пливийн удирдлагаар харийн төрөнгөлөгчтэй эсрэг тэмцэж явсан баатарлаг гавьяатай. Тэмээс ч Монгол улсын ерөнхийлөгч Хэлбүтэржин зарлагаар тус отрядыг Цэргийн гавьяаны одонгоор шагнасан юм а. Чөлөөлөх танд бол манай нийт зэвсэгчийн бие бүрэлдэхүүн түүний өсөлтөөр хэлийн цэрэг бол онцгой үр гүйцэтгэсэн. Түүний өсөлтөөр энэ яг энэ онгоны энэ отряд бол түүхэн үр гүйцэтгэсэн. Мэдээж энэ одон бол өнгөрсөн одоо ахмад үе үеийнхний хичээл зүтгэл ам нас бүлийн цус тэр бүгдийг л одоо бас үнэлж өгсөн ийм шагнал байгаа. Онгоны отряд хэмээн олноо нэрлэгддэг энэхүү Тэг 184-р ангийг одоо дэтурандаа ган толго удирдах байна. Хилийн ангийн хамт олноос гадна Ахмад Хилжтийн төлөөлөл хил хамгаалтад туслах хүчний гишүүд хугацаат болон гэрээд цэргээ албаагчид энэ баярт оролцож цэргийн нэр төр алдрын гавьяаны илэрхийлэл болсон ангийн байлдааны туугандаа хүндэтгэн одонгоо залсан юм а. За энэхүү шагналын мэдээж үе үеийн одоо үр гүсгэж байсан Ахмад Хилжт болон одоо үр гүсгэж байгаа Хилжин дайчид болон бид бүхний ирээдүйд хийх ажлыг үнэлсэн, урам хайрлсан, итгэл төлөөлсөн ийм сайхан шагнал боллоо. Онгоны отрядын хилчид Монгол хятадын хилчтэй хамтарсан Аянг 2015 хамтарсан хээрийн үзүүлэх сургуулийг өөрийн эсгэр мөн амжилттай зохион байгуулсныг энэ үеэр хэдийн зэрэг удирдлагууд үнэлж байлаа. Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамблейн намрын хуралдаан эрх лав гаргаас эхлэн 3 хоногийн турш Улаанбаатар хотод явагдах гэж байна. Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага бол Европ болон Аз Тэвийн 50 гаруй орны гигнэнд нэгтгэсэн бус нутгийн хамтын ажиллагааны томоохон байгууллага юм а. Манай улс 2012 онд гишүүн нэрлэлсэн байгаа. Тус байгууллага 2400 гаруй ажилтнтай дэлхийн 20 гаруй орнд төлөөлөгчийн газартай 57 жинхэнэ гишүүнтэй байгууллага юм а. Хамар хүрээнд 1 тэрбум хүн гэж тооцдог бүтцийн хувьд засгийн газар хоорондын байгууллага учраас хамгийн дээд уулзалт нь төрийн тэргүүнүүдийн хойдог мөн сайдрын уулзалтууд багтдаг. Харин манайд парламентын ассамблейн хуралдаан болж дэлхийн 50 гаруй орны хууль тогтоогчид ирэн бүс нутгийн аюулгүй байдал ирээдүйн асуудлаар хуралдах гэж байна. Энэ тухай зочны ярилцлагаар цагийн үр хөтөлбөр үргэлжилж байна. За цагийн үр хөтөлбөр өнөөдрийн сэдвэрээ Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын за парламентын ассамблейн намрын хурлын талаарх мэдээлэл өгөх гэж байна. За тэгэхээр энэ хурал бол энэ 7 өнөخت ирэх лав гарагт манай улсад эхлэн тийм ээ тэрхүү хурлын гишүүн их болготой бид ярилцж байгаа маа Монголын талын бас зохион байгуулагчтай нэг. А яг өнөөдөр бол бас Европ төв баггүй анхаарлын төвдөө бол та ялангуяа одоо Украинтай холбоотой асуудал, Оростой холбоотой зөрчилдөх мэтчлэн энэ үед энэ томоохон одоо хамтын ажиллагааны байгууллагын хурал манай цохогдож байгаа нь өөрөө ямар ач холбогдолтой гэж хүлээлт үүсгэж байгаа юм. За Европ төв бол өөрөө одоо дэлхийн улс орнуудын улс төрийн эдийн засгийн нийгмийн томоохон одоо сонирхлуудын яг уулзвар дээр оршдог. Европт байдал ямар байна тэндээс дэлхийн нөхцөл байдал шалтгаалдаг ийм чухал бүс нутаг учраас энэ байгууллагын хурл бол ялангуяа янз бүрийн халуун цэгүүдэд янз бүрийн үйл явдал болж байгаа энэ үед л онцгой чухал ач холбогдолтой хүмүүсийн анхааралд байдаг хурл да. Тэгээд энэ удаагийн хурлаар бол өөрөө сая хэллээ тодорхой өгн яг тэр энэ улсын тухай асуудал гэсэн байхгүй. Гэхдээ одоо бүс нутгийн хэмжээнд болж байгаа үйл явдал дотроос мэдээж халуун цэгүүдийн асуудал хөндөгдөж яригдана. За зүгээр тодруулаад хэлэхэд энэний төрөн болсон хаврын шуулганы үеэр Орос улмын улсын төрийн дүмийн төлөөлөгчдөд одоо тэргүүнд нь Финляндд орох зөвшөөрөл өгөөг үүсэлүүд маш их асуудал үүсч байсан. А тэр үеэр нь дараагийн хурал Монголд болно гэж мэдчихсэн учраас Нарийшкин дарга жишээ нь дүүмэн дарга нь за тэгвэл бид нар дараа Монгол хурал болоход очно байр сууриа илэрхийлнэ гэж ярьжсэн. Тэр энэ зүйлүүд бол одоо нэмэлт энэ удаагийн хурлыг тийм онцлог олон анхаарлын төвд очирч байгаа хүчин зүйл болж байна л да. Иймэрхүү маягийн олон улсын байгууллагуудын хурлуудаар дамжуулаад Монгол улс өөрийнхөө байр суурийг олон нийтэд дэлхийн олон одоо хамтын нийгэмлэгт хүргэх тэгээ энэ үнийг Монгол улс зохион байгуулж чадаж байна. Хэрэгжүүлэлтийн хангахад
бас тодорхой хэмжээгээр оролцож байна гэдгийг харуулах бол чухал байт юм байна. Монгол Улсын байр суурийг илэрхийлэх боломж гэж тавс хэлсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ парламентын ассамблеэд манай талаас Монгол Улсаас одоо улс их хурлын гишүүд ихтгэл тавих юм байлээ тийм ээ. Улс их хурлын гишүүн Батчимэг, Оюун, Болтнаар ин гишүүд. Тэгэхээр ихтгэлийн одоо гол үндсэн агуулга сэдв юу байх вэ? Бид юуг онцолж байна вэ? Энэ парламентын ассамблеа маань өөрө дотроо 3 байнгын хороотой байдаг. Одоо улс төрийн эдийн засгийн хүний эрхийн ч гэдэг юм чиглэлээр. Тэгээд нэгдүгээрт манайхын удаагийн хурлаар зүү хотой зан аюулгүй байдлын асуудал түүний сорилт боломжуудын талаар илтгэл тавина. За энэ илтгэлийг бол Батчим гишүүн тавина. Болд гишүүн маань хүний эрхийн асуудлаар илтгэл тавина. За Оюун гишүүн усны ашиглалтын асуудал ялангуяа уул уурхай ус хоёрын үйлдэл холбоол за тэрнээс үүдэд гарч болох асуудлуудын талаар илтгэл тавих ёстой. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо уул уурхай юм уу усны тухай асуудал биш ерөөсөө эдийн засгийн оршин тогтохгүй аюулгүй байдлын дагаад олон асуудал үүсдэг бид нар бүгдээрээ мэддэг учраас энэтэй холбоотой Монгол улс ямар байр суурь өрмөлж байгаа гэдгийг харуулхад их чухал болох юм байна. Хэдийгээр одоо хувь гишүүдийн нэлтгэлийг тавьж байгаа мэт харагдавч цаа талд нэлтгэлийг бэлтгэхийн тулд манай бүх мэрэгжлийн байгууллагууд айлал сэдвэр нь оролцсон ерөнхийдөө өөрийнхөө баримтлах бодлогын хүрээнд Монгол улс холбогдох байгууллагууд нь холбогдох одоо албан тушаалтнууд за дээр нь Монгол улсын их хурл иймэрхүү байр суурьтай байна гэдгийг харуулсан ийм илтгэлүүд болно гэж бодчихно. Айл айл нь бол өнөөдөр манай үнэхээр тулгымтсан байгаа асуудал зөвхөн манайд ч биш хүний эрхийн асуудал одоо ус уул уурхайн асуудал за дээр нь мэдээж одоо энэ зүү хот айлын бүс нутгийн аюулгүй байдлын асуудал бол зөвхөн зүү хот байгаа хэдэн улсын асуудал биш. Ерөөсөө дэлхийн бас л нэг л халуунд тооцогддог цэгүүдийн нэг шүү дээ. Тэгэхээр энэ асуудлаар байр суурь илэрхийлж тэн дээрээ үнэлэлт дүгнэлт авах бусдаа үйлдэх болох чухал да. Европын аюулгүй байдал хамт ажиллагааны байгууллагыг үндсэн чиглэл нь нэлээ аюулгүй байдал тал руугаа л одоо хандаж анхаарал хандуулт юм байна гэж ойлгосон шүү дээ тийм ээ. Тэгэхээр манай талаас тавьж байгаа ихтгэлүүд маань одоо яг бүгдээрээ энэ тус тусынхаа аюулгүй байдлыг яаж хангах вэ гэдэг талаар өөрсдийнхөө саналыг төвчүүлж байна гэж ойлгож байна. Мэдээж одоо манайх ингээд ихтгэлүүд тавь бус хүмүүс ч ихтгэл тавь. Тэгээд тал талаас нь ярьж хагаад альва парламент яаж болдог вүлээ тэр шиг нэлээ тийм аргаантай зөрилдөөнтэй олон янзын байр суурьтай болно л ингэж байгаа дундаас нь бас тодорхой хэмжээний бодлогын баримт бичиг гардаг. Тэр нь бол зөвхөн Монгол улсын байр суурьхээс илүү за энэ том байгууллагын дэргэдэх парламентын ассамблеэн энэ асуудлаар ямар байр суурьтай байгаа юм бэ гэдгийг харуулсан ийм л бодлогын баримт бичиг болдгийг. Парламент л учраас парламентын гишүүд өөрийнхөө байр суурийг ямар ч асуудлаар илэрхийлдэг тэрнтэй адилхан магдгүй одоо энэгээр Украины асуудал ч юм уу тийм ээ. Одоо өнөөдөр Европт маш их асуудал үүсгэж байгаа. Тэрнийх нь одоо үндэс суурь болоод байгаа тэр ойрох дөрмдийн асуудал, сэрийн хямралын асуудал, Европын улс орнууд энэ дөрвөгчдөд дарагдж байгаа тухайн асуудал юу ч яригдаж болно. Айцын дүндээ бол гол сэдвүүдээ ярьж байгаа. Тэгэл бодлогын нэг тийм зөвлөмж баримт шиг л гарандаа энэ хурлаас. За баярлалаа танд. Үзэгч та бүхэнд бид цагийн үрдийн өнөөдрийн сэдвээр Европын аюулгүй байдлын одоо хамт ажиллагааны байгууллагын уралдаантай холбоотой мэдээллийг хүргэлээ анхаарал хандуулсан баярлалаа. Улс их хурлын гишүүн болд өнөөдөр байгаль орчин ногоо өгчл аялал жуулчлалын сайд Батсарагтай уулзаж зайсангийн уугуул иргэдэд газрыг нь олгох асуудлаар ярилцсан байна. Тэрээр Ханул дүүргийн 4-11-р хороо буюу зайсангийн орчинд 1960 оноос хойш амьдарч байгаа 600 гаруй өрхөд ээлж дараалан газар ашиглах гэрчлэгээ олгуулахаар өмнөх сайдтай зөвшөлдсөн эхний ээлжийн өрхүүдийн газрыг энэ оны 6-7-р сарудад олгоод байгаа талаар мэдгдсэн байна. Тэгвэл болд гишүүн Батсараг сайд нарын өнөөдрийн уулзалтын үеэр төрийн залхамж чанарыг алдагдуулахгүйгээр өмнө эхлүүлсэн ажлыг үргэлжлүүлж үлхэр болчихё. Энэ ажлын хүрээнд эрэх баасан гараг буюу 9-р сарын 18-нд заасангийн уунгуул 60 өрхөд газар ашиглах гэрчлэгийг олгохоор болсон байна. Итали улсад амьдардаг Аяна химэх Монгол бүсгүй International Opera Studio байгуулан үнсгэлчийн төслийг санаачилсан байна. Төслийн хүрээнд 2016 оны 9-р сард Дөөр Бүж Эрдэмтэд театрын уран санд үнсгэлчийн дүрийг шинээр нэмэхэр боллоо. Итали улсын Ром хотод болсон La Cenerentola буюу үнсгэлжин 2015 гала концертонд 3 монгол дуурийн дууч оролцоод ирсэн. Хэдийгээр тэд гол дүрдэн тоглоогүйч монгол дуучдын хоолойны цараа ур чадвараа гайхуулж олон улсад хүлээн зөвшөөрүүлсэн байна.
Италид очиж Монгол дуучдын оролцсон тоглосон үнсгэлжин дуурийг үзсэндээ сэтгэл өндөр байна. Монгол дуурийн дуулагчдын хувьд ямар их ур чадвартай, нүүр их хүч хөдлөмөр зарцуулж бэлтгэлээ хангасан шууд мэдэгдэж байсан. Миний бодлоор Монголын дуучид байглаас зайсан хөгжмийн агуу мэдрэмжтэй жинхэнэ төрмөл дуучид болохыг нь нүдэрээ хараад ирсэн. Монгол улсаа төлөөлөө Италид очиж үнсгэлжин дуурт тоглосон Чингис Очир сайхан Мегмар Сүрэн нарын хувьд дэлхийн 5 орны уран бүтээлчдээс шалгарч тус дуурт оролцсон байна. 150 хүн зориулсан тоглосон VIP тоглолт бол Итали-Монгол хоёр улсын хооронд найрамдалт харилцаа тогтоосны ойд зориулсан сонгодог урлагийг дэмжиж хамтын ажиллагаагаа хөгжүүлэх нэгэн гүүр болсон юм аа. Ардын маань язгуур урлаг тэр сайхан уртын дуу Энэ маань одоо биднэрт одоо хар багаас маань одоо хөвлөөтэй байдаг болохоор Монгол хүн бол одоо дөрийн урлагт одоо хүл тавьж одоо цаашлч одоо дэлхийн тайзнаа Италийн тайзнаа бол одоо дуулахад бол ямар ч саад бэрхшээл байхгүй харин ч бүр бахархалтай байгаа хэлэхэд таатай байна. International Opera Institute Итали улсад мэрэгжил дээшлүүлэх сонирхолтой Европт мэрэгжлийнхээ чиглэлээр суралцаж хүчээ сорих ур чадвар төвшнгөө дээшлүүлэх сонирхолтой Монгол залууд учраас дэмжиж ажиллах юм байна. Мөн ирэх жил Дөөр Бүжгийн Эрдмийн театрын тайзнаа амлах үнсгэлжин дуурайс гадна Россинигийн Свили үсчин дуурийг бүтнээр нь тавих төслийгч эхлүүлээд байгаа юм а. Манай сэтгүүлч тийм бэлтгэсэн өнөөдөр их орон дөрөнсөн үйл явдлын мэдээлэл сүргэлээ үргэлжлүүлээ олон улсын хэвлэлүүдийн онцлж байгаа мэдээнээс сүргэе. Бүгд Найрамдах Хатарлын засгийн газар төрийн өмчид аж ахуйн нэгжүүдийнхээ үр ашиггүй үйл ажиллагаа бүтэмж муутай байдлыг арилгахын энэ салбартаа шинжилт хийхэр болсон байна. Хятадын эрх хөрөгч коммунист нам болон төрийн зөвлөлөөс төрийн өмчид аж ахуйн нэгжтэй шинжилт хийх тухай захирамжийг өнгөрсөн Бямгарагт гаргасан тухай Синху агентлаг мэдээллээ. Хятадын төрийн өмчит аж ахуйн нэгжүүд ховын компаниудыг бодвол үр өгөөж муутай бүтэмж багтаа ажилладаг гэсэн шүүмжлэл олон нийтийн дунд гарсантай холбогдуулан Хятадын засгийн газар энэ салбартаа шинжилэлт хийхээр шийдвэрлэжээ. Дээрх захирамжийн дагуу төрийн өмчит аж ахуйн нэгжүүд үйл ажиллагааны чиглэл онцлогоор тодорхойлогдсон цалингийн тогтолцоог танилцуулах гаднаас шинээр илүү олон менежер ажилд авах үүрэг хүлээж байна. Мөн төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг олон нийтэд ил тод болгохыг захирамжинд тусгажээ. Хятадын засгийн газар төрийн өмчит аж ахуйн нэгжүүдэд илүү үр бүтээл Олон улсын өрсөлдөгч байгууллагуудтай өрсөлдөх хэмжээний хүчин чадалтай болохын тулд энэ салбартаа хийх томоохон шинжилтүүдэ 2020 он гэхэд амжилттай хэрэгжүүлэх бодлого баримтлж байна. Бүгд Найрамдах Хятад улсын аж үйлдвэрийн бүтээгдэхүүний өсөлт өнгөрсөн 8 дугаар сард урьдчилан тооцоосноос буурс үзүүлэлтэд гарсан байна. Энэ үзүүлэлт дэлхийн номер 2 эдийн засгтай Бүгд Найрамдах Хятад улсын эдийн засгийн цаашдын өсөлтийн хурд сулрах төлөвийг харууллаг гэж эдийн засагчид харж байгаа юм. Хятадын аж үйлдвэрийн бүтээгдэхүүний өсөлт 8 дугаар сард 6.1% өссөн урьдчилан тооцоолж байсан 6.4%-аас доогуур үзүүлэлт юм. Мөн үл хөдлөх хөрөнгөд орсон хөрөнгө оруулалт нь буурч 10.9%-тай гарснаа сүүлийн 15 жилдх хамгийн баг үзүүлэлт болж байна. Эдийн засагчид энэхүү буурлыг барилгын материалын аж үйлдвэрлэлийн машин механизмын үйлдвэрлэл үл хөдлөх хөрөнгийн болон компани хөрөнгө оруулалт буурсантай холбон тайлбарлаж байгаа юм. Жижиглэнгийн худалдаа өнгөрсөн сард 10.8% өссөн нь өмнөх сараас 1.3% өссөн үзүүлэлт юм байна. Гэхдээ нийт аж үйлдвэрийн бүтээгдэхүүний өсөлтийн түвшин өнгөрсөн оныхоос буурсан нь хувцас гутал өдөр тутмын өргөн хэрэглээний бараг бүтээгдэхүүний худалдаа буурсантай холбон үзэж байгаа юм. Одоо Хятадд дотоодын эрэлт буурч импорт шинэ автомашины худалдаа өнгөрсөн оныхоос буурч байгаа дүр зураг харагдаж байна. Сүүлийн энэ дүр зураг Хятадын дотоодын эрэлт мөддөө сэрэхгүй харуулж байна гэж эдийн засагчид онцолж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дүрэгсэл хариуцсан агентлаг Европын улс орнууд цагаачтын хурсхлыг хязгаарлахаар хилийн өөр өөр дүрм журам батлаж байгаагаас олон мянган дөрвөгч хууль эрх зүйн тодорхойгүй байдлын хохирогч болох вэ гэдгийг сэрэмжлүүлж байна. Тиймээс нэгдсэн үндэсний байгууллага дүрэгсэд олноор очиж байгаа улс орнуудад дүрэгсэд хүлээж авах дундын төв байгуулахыг шаардаж байгаа юм. Олон улсын дүрэгсдийн агентлаг Герман Австртай залгаа хилээд түр хааж хилийн хяналт тогтоосонтой холбогдуулан энэхүү шаардлагыг тавьжээ. Өнөөдөр орой Европын Холбооны дотоод хэргийн сайдууд хууль бус цагаачлалын хямралтай холбогдуулан шуурхан оролдоо эхлүүлж байна. Дотоод хэргийн сайдууд эхлээд 40 мянган цагаачийг мандатаар тогтоосон квотор дахин хуваарлах Европын комиссийн саналд санал хураах ёстой. Гэхдээ энэ квот тогтоох саналыг төв болон зүүн Европын орнууд эсэргүүцэж байна. Европын Холбооны хувьд цагаачлалын асуудал дорвитой шийдэл гаргаж хэрэгжүүлсэн зүйл байхгүй байгаа. Гэхдээ орогнол эрхчдийн
квотер хүлээж авах цагаачдын тоог 160 мянгад хүргэсэн. Одоо дотоод хэргийн сайдууд квотыг дэмжвэл цагаачдыг эхнээс нь хувааж авах үйл явц эхлэх болов уу гэж олон улс харж байна. Өчигдөр Герман улс хэлийн хяналт гаргасан нь Европын орнууд хооронд чөлөөтэй зорчихыг зөвшөөрдөг Шенгений гэрээг зөрчлөө гэж зарим хэвлэлд онцолж байгаа юм а. Гэхдээ Шенгений гэрээгээр тухайн нэг улс түр хугацаанд хилээ хаах хязгаар тогтоохыг хориглодоггүй юм байна. Герман улс энэ жил 800 мянга, Их Британь 20 мянга гээд Европын орнууд цагаач дүрхсдэг хүлээ авах боломжтой гэдгээ мэдгдсэн. Гэхдээ одоо Европын орнууд цагаачдыг бүртгэж авах тэднийг оргнуулах байр санаас эхлээд зохицуулт хийх олон ажлаа нэг мөр шийдээгүй байгаагаас Европод олон мянган дөрвөгч хүлээлтийн байдалтай байгаа юм а. Японы баруун өмнөд Кюшу арлын Асан галтуул өнөөдөр өглөө дэлбэрсэн байна. Галтуулын тогооноос гарч байгаа харуута агаард 2000 км өндөрт тархсантай холбогдуулан Японы агарын тээврийн компаниуд Кумамото мужаас хөөрх болон буух нислэгээ түр хойшлуулжээ. Японы цагуурын агентлаг галтуулын бүсэд онц байдлын төвшин 3 болгож үсгэсэн байна. Онц байдлын 3 дугаар төвшинг зарласан нөхцөлд галтуулын бүсэд ойртохыг хоригддгоо. Тус агентлаг галтуулын тогооноос хад чулуу халуун нурам цацагдаж байгаа учраас галтуулын тогоонд 2 км-с дотогш нэвтрэхгүй байхыг ард иргэдэд анхааруулжээ. Мөн галтуул дэлбэрсэнтэй холбогдуулан Японы засгийн газар ерөнхий сайдын ажлын албанд орон нутгийн иргэдийн аюулгүй байдлыг хангахад тусгай комисс байгуулсан байна. Одоогоор галтуулын дэлбэрэлттэй холбоотой хүн бэртэж гэмтсэн мэдээлэл байхгүй байгаа юм а. Асан галтуулын тогоотой хамгийн ойр байдаг улам үзээд галтуулын үнс нурам хүрээгүй гэсэн мэдээллийг өгсөн байна. Тус музей эрхлэгчийн мэдээснээр ууланд аялаж яваа 200 орчим жуулчин аюулгүй газарт нүү шилжихийг зөвлснөөр тэд галтуулын бүсийг орхиж байгаа юм байна. Цаг уурчт нь асан галтуул ойр үед хүчтэй дэлбэрч болзошгүйг сэрэмжлүүлжээ. Японы аялал жуулчлалын бүсэд оршдог асан галтуул хамгийн сүүлд 2014 онд бага түвшинд дэлбэрч байсан юм байна. Энэхүү галтуулын далайн түвшингөөс дээш 1592 метр дуршдаг Япон улстай хамгийн томд харин дэлхийд дэлбэрэх аюултай галтуулын чагсаалтанд дээгүүр бичигддэг юм байна. Талибан хөдөлгөөн Афганистаны газны хотын хориг газарт халдаж 350 гаруй хоригдлыг бүгдийг нь сулалсан байна. Талибаны зэвсэг дайчид тэр дундаа амиа золиослогчид Афганистаны газны хотын хориг газрын үүдэнд тесрэх бөмбөг дэлбэлж цагдаагийн 4 офицерыг хөнөө 352 хоригдлыг сулалсны 150 гаруй талибаны гишүүд байжээ. Алан хядагч талибан хөдөлгөөнөөс цэргийн хамгийн чухал партизануудаас суллаа гэж зарлж байна. Газны хотын дэд захирагчийн мэдээснээр халдлагын үеэр Афганистаны аюулгүй хүчний 4 хүн талибаны 7 дайчин мөрөгдчээ. Одоогоор хорих газраас аюултай гэмт хэрэгтэн оргосон хэсэг тэд хаашаа явсан хэсэг талаар тодорхой мэдээлэл байхгүй байгаа юм байна. Энэ нь талибан хөдөлгөөнийхөн хорих газарт халдаж хоригдлуудыг оргуулсан 3 дахь тохиолдол болж байгаа юм а. Өмнө нь 2008 онд ах талибууд Кандахарын хорих газраас 900 гаруй хоригдлыг оргуулж байсан бол 2010 онд мөн Кандахарын хатуу харвал хамгаалалттай хорих газраас 500 гаруй гэмт хүмүүжигчийг оргуулж байжээ. Хорих газраас олон талибуудыг алдсан энэ үйл явдал улс орныхаа аюулгүй байдал эдийн засгийн орчноос сайжруулах чадамжтай хэсэг нь тодорхойгүй байгаа. Афганистаны засгийн газрын хувьд томоохон цохилт боллоо гэдгийг ажиглагчид тэмдэглэж байгаа юм а. Талибуудын хувьд дотоодын хагарлаа арилгах, зэвсэг дайчдынхаа итгэл үнэмшлиг өсгөх зорилгоор хорих газруудад халдаж өөрсдийн хүнээ оргуулдаг юм а. Өнөөдрийн хорих газарт болсон үйл явдал Афганы ард түмний дунд улс орныхаа аюулгүй байдалд санаа зовох бас нэг шалтгаан боллоо гэж хэвлэлүүдэд онцолжээ. Одоо шинэ 7 хоногийн цагаар юм дэ гүлээ авах нь.
Цагаар төлбөр шинэ 7 өдрийн эхний дугаараа хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Та бүхний шинэ 7 өдрийн ажилд амжилт хүсье. Баяр та үзэгчтэй.